үзэгчтэй. Одоо бүгдээрээ Монгол гэж нэрийг дэлхийн брэнд болгож чадсан Gen Z үеийн хамгийн том төлөөлөл. Манай үзэгчдийн хамгийн их нэхэд шаарддаг эрхэм хүндтэй зочдыг өргөх гэж байна. Тэд бол Монголч! Ирсэнд баярлалаа. Маш их баярлалаа. Өрсөнд баярлалаа. Тэгээд өнгөрсөн 100 яг санаанд орж байна. Өнгөрсөн 100-ны нэг өдөр бүх шөнийн турш Улаанбаатарын одоо бүх газрууд, дээрээс Сүхбаатарын талбай, парк бүх том талбайг дүүтэл монголчуудыг цуглуулж, нэгтгүүлж, бишрүүлж чадж исэн. Тэр мөчийг одоо үнэхээр мартаж чадахгүй нэ. Үнэхээр бидний бахархуулсан. Нэг гайхалтай үйл явдал болсон. Та бүхэнд яг бичлэгийг үзүүлье. But there's a hell of a lot of people cheering for the Mongols, not only in this arena, but all the way over in Mongolia. This is coming at you live from Ulaanbaatar, the capital city. 4 in the morning. Look how many people have shown up. That gives me chills, that gives me goosebumps. This is absolutely madness. What a support they get from their home country, and also what a support they get from the crowd in here. Yeah. Энэ үйл явдал бол тэгээ Монголч багийн last Austin Major одоо Grand Final шалгарсан яг тэр мөч байсан. Яг энэ гайхалтай амжилт. За энэ том давцсан дээр гарсан мэдрэмжээс яг өнөөдрийн гоё яриаг эхлэе гэж бодож байна. Яг таарч яг энэ мөчөд юу бодож яг тэмцээн тоглож байхад Монгол улсыг гаргаад танай талбай дээр танай улс ингэж яах гэдгийг харууллаа те. Ер нь юу л да нөө мейжер ч одоо цагийн өмнө шихо утас сурааждаг. Тийм болохоор ерөнхий иймэрхүү байна гэж яриад төсөөлөг байсан. Амар байна. Гэхдээ яриа бүр ийм амар байна гэж төсөөлөг байсан. Тийм болохоор яг нэг тоглолт дуусаад энийг мэдсэн амар азтай болсон бас нэг талаараа. Тэгвэл өмнө мэдсэн бол тэр чинь бүр сандарж мандараа бүр амар юм болох байсан. Яа тийм бод ш. Арай бас тэгээ талбай дүүрээд бүх ингээд үзүүл задгаа талбайнууд дүүрнэ гэж арай бодог байсан. Гоё байсан. Гоё байсан. Ардаа бүхэл өдөө. Тэгээд бахархмаар байсан. Та нар яг одоо тэр ихний map дээр хожоол Монгол тэр чигээрээ ингээл бүр тэнд үдчихсэн хүмүүс хүртэл ингээл амар өөр мэдрэмжийг авч. Яг тэр мэдрэмжэндээ та нар яг ямар тийм хөөлийн мэдрэмж яг юу мэдгцээ. Тэр эхний map дуусаад бол би нэрнгээсээ тэр арена нурах үдэ гэж айс бүр. Үнэхээр бүр амар эс. Тэрний тэр яг юу мөн одоо ингээд тэр мэдрэмжийг эргээ сандахад би ардс хийгээд байна бүр. Би тэгээд нэг зүйл амар боддог гэсэн. Яг Олимпиа аврагууд болчоод яг ямар мэдрэмж авдаг болдоо гэж аягүй их боддог гэсэн. Тэгсэн чинь эдий хоёрт орсон ч гэсэн яг дараа нь дуусаад уцаа авахаал, Facebook ороод, Instagram-ха мессежүүдийг шалгаал. Тэгэхэд ер нь бол бүр амар байсан. Хаашаа. Эхний мап хожигдсан зүгээр гэж боддоо шүү дээ. Яг би эхний мап хожингууд амар амарх юм санагдсан байхгүй яг сэтгэл зүй амар сонирмолцсон зав. Тэгээд сэтгэл зүгээ ингээд яг гоё барьдаг байсан. Тэрийг ингээд хоёрт мап хожигдсангууд ингээд сони ингээд юу болцсон болохоор амар эхний мап хожигдсан зүгээр байсан гэж боддоо шүү дээ. Эхний мап аюуга амархан 13-6-аар нэх зовх зүйлгөө аюуга гоё тоглоожсэн. Тэгээд аюуга амар тайвширсан. Тэгэл яг урагшаа харсан чинь амар том цом байгаал. Одоо ингээд хожижл бараг тэрийг өргөх гэж байгаа юм биш үү гэдэг. Тиймэрхүү юм болж байгаа. Дараагийн мапууд дээр жоохон нэг тийм сэтгэл зүй байралд анхаарал төвлөрөлт өдр жоохон дотоо орсон л гэж бод. Тэгээд л ажигдсан даа. Тэгээд гэхдээ хамаагүй та нар тэрийг өргөнөө бид нар итгэж байгаа. Монголчууд лого намлаад нэг гişүүд болцсон явж штэ гэдэг нэг зүйл явж исэн тий. Энэ зургийн талаар та юу гэж байна? Контролч Монголын лого болсон биз дээ гэдэг тий. Ер нь амар төстэй шүү дээ ер нь л. Хамт байж байхад бас хийг байх штэ. Тэгээ ер нь контролын хувьд гэхвэл энэ давчин хугацаанд олдсон хамгийн зөв шийдвэр нь л ах та бидний хувьд. Тий. Өмнө нь та би юу таньдаг байсан уу? За мэндийн зөрүүтэй барыг тиймэрхүү л. Нэг танихгүй. Контролч аим хөгжилтэй шүү дээ. Яг нөгөө Чингдүүгийн юу тайсан дээр тоглож байгаа байхгүй нөгөө групп стейж нь. Тэгмээд эхний нөгөө Херокийг хождог байхгүй. Хожсныхаа дараа өсгөө найшраа хоёулаа тийш явж идэрэй гэсэн чи яах чагаа гэсэн чи чимний харын контролыг дарчих гэдэг уушуулчих гэдэг. Контрол easy-г хариулсан. Ер нь аим хөгжилтэй байна тийм. Өнөхөж ер нь яадаг байхгүй. Одоо ингээл наа зургийг үзүүлэнгүүт
анх нөгөө Монголзын логоны уралдаан гэж зарласан байхгүй. Тэгэхэд нь би угаасаа өөрийнхөө селфигээ явуулсан ш. Тэгсэн чинь болцоо. Өөр амар хошуу юу. Би бас нэг юм сонсч ирсэн. Ер нь бол ингээд одоо энэ e-спорт тоглоход мэдээж нөгөө эсрэг багийнхаа ч юм уу эсрэг тоглож байгаа хүмүүсээ шатаах, шарын гоцойлгох те басамжлах, доош нь хийх одоо юу гэж хэлгийг. Тэгээд одоо янз бүрийн одоо trash talk гэдэг шүү дээ те. Тийм зүйлийг хамгийн их ашигладаг байсан гэсэн одоо Синзүү хоёр тэргээрээ Монгол улсыг дөргөөж исэн гэсэн. Хоёрын ам хэл бүр үнэхээр амар байсан гэсэн. Тэгээд хоёр баг тэгж танилцсан гэсэн үү? Ер нь бол тэгсэн. Ингээд нэг тоглолдог одоо скин ченжертэйгээд ер нь дуртай скинээгээд үнгүү тоглолдог тэмцээр өрөдөг байхгүй. Гэтэ ер нь тоглох боломж нь айгүй хавар хүлээж байгаа тоглолдог. Яг тэрний тоглолт нь одоо нэг хүлээлтэнд нь бит хоёр сууж исэн юм аа. Онлайнаар л да. Тэгээд яг дараагийн мапын солигдоод орсон чинь би гиглүүлдэг байхгүй. Тэгээд дараа нь аккаунтаа сольж орж ирээд нэг хүн админы амар хараагаад байсан юм би. Ватсан бандаж гэдэг. Тэгсэн чинь тэгээд нэг намайг хоолоогоор Синзүү спект байхдаа таньдсан. Тэнгүүтлээ дараа нь админд намайг ховлоод энэ нөгөө таныг атсан бандаж гэдэг хүүхэд байсан гэдэг. Тэгээд би яг Синзүү ямар зөв хүүхэд вэ гэж бодоод тэгээ байж байгаа дараах нь нэг удаагүй танилцаад тэгэл найзууд болж байгаа л писэний тэмцээнд яг анх ороод тэгэл яг тэгтэл анх уулзсан. Тэгэл ерөн дэрнээс хойш найзсан. 19 оны 6 сарын 21 хатаар. Амар санджигтэй. Үнэхээр романтик юм аа. Яг писэнийхэн тэмцээнийхэн он сараар санаад Тэгэл тоодохгүй гэдэг. Наад яг тэр зураг. Хайчоо. Яг тэрний зургийг гаргаад өгч шүү надад. Манайхаас. ямар зураг. Энэ бол энэ хоёрын стрим хийж явах үеийн зураг. Гэхдээ би танаас бичлэг үзүүл. Энэ яг нэг жижигхэн хэсэг нөхгүй тий. Та хоёр ч ямар ч жоох хүмүүс байсан. За одоо тэрийг яг хамтдаа хайлтаарай. Гэнэ хэстек байгаа стаар. Бүр ийм байхдаа та хоёр тийм амар хараад өгөхөөс хүмүүсийг хийдэг байсан гэхээр бас үнэхээр амар байна. Та хоёрч яг тийм одоо хүмүүсийг тэгж байгаа жигнэсээ тэр бодиттой хүмүүстэй уулзчихсан тийм түүх байна уу? Байна. Битээр яг нэг тоглож байгаад нэг ер нь хүмүүс хэрэлдээд идэгсэх хүмүүстэй тэгэл нэг өдөр ингээ тэр үдэг бол таарсан ялчгүй. Яг тухайн үеийн community нөр амар токсик байсан л та. Тэгэл тэр хүмүүсээс хараад сурсан. Тэгэл тэр хүмүүсээс сурсан амар бол хараалаа тэр хүмүүс дээрээ ашиглав. Тэгэд яг нэг тэгээ уулзж байгаа алнаа малнаа гэд ахнаар тэгээ яг битээр нэг бисэний тэмцээнд орцсон явж байгаад нэг хөгшин 30 эд даах ирээд тэгээд ингээд нэг дүүгээрээ Синзүү хэмжээний хоёрыг олоолаад иргээд тэгээ битээр яг тэмцээнд орж явж байгаад баригдаад очиод тэгдэг. За та хоёрын аль нь Синзүүний ингэж байгаа байхгүй. Синзүү над руу заагаад наа чи Синзүү гэдэг. Тэгээ би тийчээ яг загнуулчихаа өгөө ахаа наа чи өөрөө Синзүү юм уу тэгээд. Тэгээд байсан тэр ах нэг зодж модоогүй. За ахын дүүмраа одоо жоохон паниктайхан шүү. Тэгээд нэг хэдөө гэлчээл явсан. Тэгэл яг тэгж болохгүй байна да. Тэгээд тэрнээс хойш яг таарчиж магадгүй юм байна да гэд жоохон дарж хэлсэн. Таарч л эвгүүдх юм байна да. Чамайг бас шууд заадаг амар юм тий. Би бас тэр үедээ амар эвгүйсэн юм аа. Эвгүүч ирүүл яах вэ мэдэхгүй. Тэгтээ зүгээр ингээд хүмүүнтэй эргэлдэж штэ. Тэнгүүтлээ дугаараа өгчөд тэгээ гэрийн гадаа ирчээ залган малга гэдэг. Тэгээ яг ирүүл яах гэсэн юм. 910 Нжиний хоёр бас яг тоглож байгаа танилцчихсэн гэсэн тий та хоёрын төв. Анх уулзсан нь тий. Уулзчих нь тий. Тэгээ дахиад яг писэний тэмцээнд тэгээд 910 ярих боломж олгоо. за Тэр чи юу? Миний яг бараг 2 дахь тэмцээн ер нь л яг тэр үед тэгээд шүгэн дөрөв дээр яг эмзэгийн үүдээс таардаг. Тэ хож гисэн л да. Эмзэг нэг үг хэлсэн шиг л над руу тий. Нотруугаа юм уу? Гэхдээ тэр ингэдэг. Би тэрийг сонсоогүй л дээ тэгтээ. Тэр үед
Өсгөө чи нөгөө нэг өмнөх тэмцээн дээр нүсгөө амар шугуулцсан юм ингээд. Тэгээд би жоохон нэг тийм яадаг хүүхэд юм бол да тэр жоохон шар газаацсан явж байгаад өсгөө гэхдээ яг дархнаас ирээ зүгээр нэг шал танихгүй дөрвөнтэй шууд нийлэл орчихсон. Би ч бас ер нь шал танихгүй дөрвөнтэй нийлэл орсон байсан л да. Гэтэл би ясалтаа гэж байна. Би ясалтаа. Тэр амар хэцүү раунд дээр би нэг 3-ыг алаад авчтай магар бутаа. Тэгээд Сайн байсан. тэнгуүтлээ би дархан руугаа зайл харилцсан. Тэгээд сонсоогүй гэсэн. Сонсон бол яах байсан? Сонссон ч яг Өсгөө амар. Тэгээд яг өсгөө дуул анх уулзж байсан. Яг тэр тэмцээнийхээ өдөр ямар царайлаг авах вэ гэж бодчихсон. Нэг амар хадмуу бүстэй амар түүгээд. Плиц жоохон бахта шатрын дууланд их явдаг байсан. Шатарт ер нь их хайртай хөвгтэйсэн гэсэн. Надад нэг ийм зураг байна. Плицийн. Хайлгаа энэ зургийн тайлбарыг яриул. Энэ яг нөгөө юу л байна л да. Азийн өсвөрийн Азийн аврах шалгуулт тэмцээн маань. Энэ ер нь анх удаа тэр үед Монголд болж ирсэн. Тэгээд ер нь шатарчин өөрөө 3 төрөл байдаг байхгүй юу? Rapid Standard Blitz гэдэг. Одоо Blitz нь болохоор миний одоо in-game 8 буюу Country Blitz. Тэгээд Standard Rapid гээ 3 төрөл. Тэгээд ер нь Rapid нь төрүүлж ирсэн. Тэгээд нөгөө эрт нийтд орчлоо. Ямар ч байсан тэгээд нэг юм тэр тэмцээний араас нэг 3 төрөлтөд ороод ингээд тэглээл гэсэн нэг тийм л зураг зүгээр. Амар дараахан Блицийг би санаж ин жоохон бахта сахад болж исэн хүүхдийн олимпиад оролцож исэн тий. Тэг шийдэр тухайгаа яриул. Яа тэр болохоор юу л даа 16 хүртэлх насны 4 жилд нэг болдог. Тэгээд хамгийн гоё юм нь сакс одоо волейбол, жуудаа юу гэдэг бүх спортын ингээд хамт явдаг ингээд улсаас нонгоц гаргаж өгөөл тэгэл тэндээ очиод ингээд би одоо жишээлбэл шатраа тоглолцоод амар чимээг өрчөнд байжгаад шатраа тоглож гараал тэнгүү саксны ордоо оронгооч юу вэ бүр тэнцээж бараг нураах гэж амч тэгэл тэр тэмцээр нь миний хамгийн одоо ч хүртэл хамгийн дурсамжтай хамгийн гоё тэмцээн мэддэг. Одоо ингээд зүгээр Facebook ороод ингээд ухаал байж хат тухайн үед хамт явж байсан хүүхдүүд бүгд одоо 20-д болсон яг prime time дээр ирсэн яг олимп дэлхийн мэлхийгээс ингээд медаль авцсан гээл явж идэв. Тэрийг харахаараас амар гоё дурсамжтай байдаг. Оо. Шатраас орсон учраас яг нэр чинь бас Блиц тэгээд бас тийм өргөө бас боддог гэсэн үг юм ба шүү дээ. Тийм ер нь шатрын Блиц нь болохоор амар хурдан тоглодог болохоор тэгээ би ер нь жоохон нэг тиймэрхүү тэр төрөлдөө хамгийн дуртай байсан болохоор тэгэл ер нь нэр олдохгүй л өгсөн юм дөө. Чам гэхдээ одоо бүх үздэг хүмүүс чам бүлээч гэдэг шүү дээ. Тий. Би бас яг шатраас орж ирсэн гэдэг шиг 910 болохоор Дотогоос орж ирсэн гэж сонсч байсан. Дархандаа бол бас амар Дотогийн хаан нөөжгаад. Тэг би яг нөгөө юуг нь харахаар 910-ын S-ийн нөгөө тоглогчдоос хамгийн бага тийм контрын цагтай гэж сонсч байсан. Анх Dota ингээд нэг амар ланддаг байсан байхгүй ингээд одоо боцтой тоглоод нэг юмдаа тэгээд дарханд яг нэг тим хэсэг байсан юм яг тим хэсэг нь гинт ингээ алга болсон байсан байхгүй. Яагаад алга болсон бэ гэсэн чинь тэр хүмүүс бүгд ингээ контрол орсон. Тэгээ би сүүлд контрол ороод тэгээд бас нэг мэдгүй штэ ороо шууд ландаа хожигд анх удаа тоглож байгаад тоглоод тэгсэн чинь яг дуудлаггүй юу хөл өрөө тогтоосон байхгүй. Тэгэхээр хөл өрөөгоор за юу их вэ гэдсэн чинь ингээ онлайнаар ингээл бас ланддаг. Тэгээ би за яаж комтой болох вэ гэсэн чинь нэг писний анхнаад нэг тусалж ирсэн яг тэр үе. Тэгээ тэр ах надад PC өгөөд тэгээ би битүү ингээл ландаад тэр нь тэгсээр явсаар хагаад Монголд орж ирээд ер нь тэгээ амар хурдан сайжирсан доо ингээд сайн хүмүүстэй жижиг. Вау. Чинзийн үеийнхнээс X үеийнх нэг юм асууж яа гэм бол. Надад нэг тохиолдсон тэг зүйл нь юу гэхээр манай хүү бас яг энэ контрыг тоглодог байсан байхгүй. Тэгээ би санамсаргүй ард нэг удаа очиод энэ дэлгэцийг харсан чинь нэг цэргийг бүр амар буудаж алсан байхгүй. Нөгөөт нь ингээ өвдгөлж унаал те цусна гараал те. Тэгэхээр би чиас муу муутай энэ чи болж над контраа гэдэг ингээ болиулсан байхгүй. Уг нь тэгж болиулаагүйсэн бол энэ спорт ч өөрөө ингээ манай хүүхдэд бас ингээ хөгжөөд ингээд их гоё спорт байх байсан юм байлээ шүү дээ. Би ил жинхэнэ хүн будчихж байгаа юм шиг хүн дээр хүлээж авсан болохоос шүү дээ. Надад нэг асуулт байна л да. Энэ ингээд Монголыг донцлогсон, монголчуудыг бахархуулсан үнэхээр мундаг залуучууд минь дүнээр монголцийнхан бол. Гэхдээ ихэсэн түүхийг сонин. Одоо би бол тэр компьютерийн анх имээ маань ингэж авч өгсөн юм а гэдэг түүх бол миний сэтгэлийг айгүй их тийм догтлуулсан л да. Энэ ихэсэн түүхүүдээс ярьж өгөх боломж байна уу?
жишээ нь эмээгийнхаа тухай цаан ч бас нэг эмээгийнхаа тухай ярихад бэлэн хүн сууж байна. Манай аав ээж хоёр сонсголын бэрхшээлтэй болохоор ажил олддгоос аахгүй. Тэгээд Солонгос руу гарч харж лээд байсан. Тэр үед л яг нэг тэгэл авир боломжтой муутай тэгэл имийг гуйсараа гал 6 сарын түр агуулжлоо. Тэгж байгаа л яг ахыгаа дагуулж яваад имигээ дагуулаад яг тэр компьютер мод ороод тэгээ яг анхны яг нэг тийм тоглож болох үс хэмжээний компьютер авч байсан. Тэгэл тоглож гисэн дээ. Гэтэ яг би тоглолтгүй байсан. Манай ах л яг намайг 20 цаг тавьдаг байсан. Чи хариулсан баха. Чи эмээгийнхаа төдийгөө ээж аавынхаа бүр монголчуудын ачаагаар байсан баг. 910 эхэлсэн түүнд. Ер нь л тодорхой л доо. Тэгээ коронавигаас л тэгэл. Коронавигаас болоод Тэгээ би компьютертэй байсан баг. Крис юм уу гэдэг. Минийх ч манай нүг ээж архитектор. Тэгээ манай гэрийн ком ер нь дажгүй байдаг гэсэхгүй юу. Би тэгээд ер нь ээжийг ажилдаа явсан юм уу ээж гэрт байхгүй хооронд тоглодог. Тэгэл ээж гэрт ороод ирэнгүүт нь шууд залгуураа унтраад гэрээ зүгэлээд тиймэрхүү л тэгээ байнга тэгж тоглодог байж байгаа. Би ч нөө авьяастай тоглохын тулд тэр нь өглөө эрт бит хоёр ингээс хийж тоглож магалдаг нэг. Тэгэхгүй бол цагийн таарахгүй. Оройн юм уу өдөр нь ингээд батаг тоглож чинь манай ахын тоглож чинь тэгвэл бүр орой одоо тэгэнгүүт манай ээж гэрт орж залгаар өдрөөч тэ бид хоёр өглөө ирж ирж байгаа хоорондоо зүг тоглож магалдаг. Тэгж нилээ их явдаг байсан. Тэгэл орой олонгууд хамт тоглоод эхэлсэн байж байгаа л гинт гараа явчихсан сэнзөө. Тэгэл чатаар ээж ороод ирсээ тэгэл заа гээл тэгэл өргөслөөд бас. Миний хувьд болохоор угаасаа багаасаа орчин бэлэн байсан. Багада бисит байсан манайх. Тэгэл нэг 6-7-тоогоос 1-6 тэр тухайд юу байсан. Ямар ч мэдээ ороход бол 1-6 амирх тоглодог ус. Тэгэл тэр явдаа бас эвгүй бас. Эвгүүдээ орно. Тэгэл 1-6 тоглож байгаа л оюутан болоод энэ түүх нь айгуу гоё. Надад аим нандин санагддаг байхгүй. Би тухайд мөст ороод тэгээд яг 17-тай илүү 18-тай. Тэгээд нэг өвлийн 1 жилийн амралт авч ирсэн нөгөө шатрын дэлхийн аварт орох гээд. Тэгээд тэр чинь тухайн жилийнхаа дэлхийн аварт 9 дурлууд 9-8 хавцаа ороод тэгэл гэртээ ирсэн байж байгаа л гівүүрэл байж байгаа л тэгсэн чинь тэгэл нөгөө одоо манай нөгөө мерчний 29 иргэд байна шүү дээ. Тухайн баг ребрэнд хийж ийн гээл тоглогчдоос олж ийн гээл намайг дуудаал тэгэл тухайн чекмейд болоод ер нь тэгэл тэрнээс хойш тэгэл карьер гэсэн дээ. Түрүүн бас дооёх ярьжлаа ингээд нөгөө бидний хувьд бол одоо мейжер ч гэдэг юм том зүйлүүд амар хоол байсан шүү дээ. Яг нь e-спорт Монголдо ингээд зэрэгцээ төвчөө явжсэн гэсэн. Энэгээр хоолоо олж идэн, энэгээр амжилт үзүүлнэ гэдэг бол бидний хувьд ингээд амар бүрхөөг энд хөрөнгө оруулна гэдэг бол тэг хүмүүс моринд ч юм уу эсвэл өөр спортууд ингээд хөрөнгө оруулаад спортоор ингээд дэмждэг. Яг энэ спортыг одоо Монгол гэдэг багийг гаргаж ирэх хамгийн анхны түүх одоо та нарыг одоо эхлүүлсэн тэр хүмүүсийг одоо хүмүүс бас ярихгүй өнгөрчдөг гэж магадгүй. Би яг өнөөдөр бас та нараар тэр түүхийг хуваалцвал энэ хүртэл явсан тэр замналыг одоо энэ бамбарыг та нарт өгөөж хаашаа энэ дэлхийд гаргасан тэр түүхийг бидэртэй хуваалцаач гэж хүсэж байна. Гайдлал орох бидний. Хамгийн анх одоо Бэлгүн Бат гэдэг Каз гэдэг хүн байгаа. Одоо манай яг захирлаар ажиллаж байгаа ерхий одоо босс л гэдэг юм да. Тийм хүн яг тэр наа тэр анх дуудажсэн тэр чекмейдэд байсан хүн. Тэгээд чекмейд удалгүй явж агаад WTC Weight Champion гэдэг бас баг байдагс. Тэгээд тухайн чекмейд WTC-ээр нийлээд тэгээд чекмейд дээр ингээд үргэлжлүүлээ явж байна. Тэгээд тухайн тэнчэнээс Darkest гэдэг бас 1-6 тоглодог хүмүүс аягүй сайн мэднэ. Тэр ах хамт орж ирээд ерхий тухайн үед анхны цалин хэдэлээ 500 мянга байлгүй. Тэгэж цалин байлантай болоод тэгж явж ирсэн. Тэгээд тэр хамгийн анхны чекмейдийн амьдрал бол жоох хүнд бас. Ер нь л анх энэ контрч одоо л ингэж бид нэр ингэж амар гоё харагдаад болгосон анх бүр хүнд ч тэр. Өдөрт ер нь өглөө босоод нэг спонсор байхгүй. Тэгэл нэг илгэний ногштой талах идэл орой нэг 3-4 махтай нэг хоол идэл тухайд амар үлсдэг байснаа амар сайн санагдав. Тэр нь бид чинь өөр багуудаас авахгүй бас эмзэгт байдагтай нэг баг байдаг байсан. Тэгээд бас ер нь амар л таа. Тэг мэдик бодвол яг манай тэр үе тогложсэн багаас арай гайгүй байдаг. Гэхдээ яг арай ч тийм амар зөв юм бэ. Арай гайгүй байдаг юм ба. Ядаж дундаа уучдаг л байсан.
Өдөж ундаа. Өдөж хэрвэгээр авчин дээ. Тэгээ мах захын аваад өгчдөг байсан юм аа. Манай гөрөө. Манайх чипстэй. Одоо яг өдөр манайх жимстэй гэдэг. Тийм би нөгөө 29 гээд нөгөө мерч дээр чинь байсан. Тэгээ нөгөө яг эхлүүлжсэн тэр түүхийг энэ хүртэл ирсэн тэр хүмүүс дахиж талархмаа санагч байна. Энэ амар анханасаа удаан тууштай явж байгаа хүмүүс л гэж би боддош. Тэгээд одоо ингээд амар гоё үр жимээ ингээд хүртээд хаалт. Үнэхээр гоё байна. Та нараас яг ийм үгийг сонсоод бас амар урамтай гэр бүл нь харж исэн одоо тий хинч хараагүй байсан тэр зүгрөө гэрэл бариад гүйсэн гэх тэр нь ингээд ийм амжилт үрж байгаа. Тэгээд та нар би ингээд харахаар мөрөөдлийнхөө давцсан дээр тоглож байгаа. Нөгөө зурагтаар л үздэг байсан. Нөгөө л амар алсаас хардаг байсан. Дэлхийн топ гэж рэдэлдэг байсан хүмүүстэй зэрэгцэж тоглоо. Тэдрийгээ бүр бүлж мүлээд тий зэрэг байдалд орохоор яг ийм дэлхийн топ төвшингийн тоглогч нартай таарлахад ямар мэдрэмж авсан тийм тохиолдол байгаа юу? Яг ийм топ одуудтай таарлцсан. Одоо жишээлбэл юу байгаа байхгүй. Одоо Apex-ийн жишээ. Apex бол одоо ингээд бүр яг л тэр тайзан дээр байдаг шиг л одоо тийм одоо хүмүүс мэдэндээ монголчууд их эхлээд дургу байсан. Одоо хайртай болсон билээ. Тэгээд нөгөө Apex чинь ингээд тайзнаар гараад ирэхэд л ямар ч хаанч байсан тэр fuck you Apex гэдээ орилно бүр. Тэнгүүдээ монголчууд тэрийн сонссоор гад өрөвцөөр гад амар хайртай болсон. Тэгээ хүмүүстэй тарахаар сайн анх мах ингээд харангуудаа наттай юм зурагтаар л хардаг хүмүүс байгаа шүү дээ. Анх ирэл сайн уу мэн үү өнөөдөр баг ингээд чи гоё смс өнөөдөр бах юм барингууд жоохон тархинд нэг юм сонь нэг нэрээ төхөлдөд байгаа юм багтаа л гэж мессеж ирдээ би. Яг эсрэг тоглонгууд манайх аймаг гоё хэлдэм байг. Наач зүгээр суугаад байгаа тэгэл нухсын тас гээл дээ. Тэгэл болоо гээл. Адилхан хүн гээл. Адилхан. Тэгэхээр нэг ямар нэгэн тэмцээч мэдээж эхлээд юм үзэгчгүй тэмцээнүүд болдог шүү дээ тий бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгээ явж байгаа том стадион руу ч юм уу том аренад ороод амар олон үзэгчтэй болохоор яг тэр хөөрлийг одоо ингээд бүх хүмүүсийг уухалж байгаа сквал та нар бүүлж байгаа ч юм тэр мэдрэмжүүдийг яаж та нар одоо хүлээж авдаг вэ? Студиг болохоор надад нэг юм одоо сэтгэл зүй хэрэггүй гэж санагдсан зөө. Тэгээд арена дээр гарч ирэнгууд амар сэтгэл зүй чухал бол. Тэгээ яг нөгөө урдаас баахан хүмүүс харцсан тэгээд нэг яг ч дарамт мэдрэх гээд нэг тим юм амар ингээд өмнөх өдөр нэг яриад л орчтой ер нь. Гэтэ энэ хоорондоо амар их ялгаа байгаа юм. Ер нь аренаас амар хэцүү ер нь л тий. Ер нь л тэр чинь бараг студийн контр, аренагийн контр ер нь бараг хоёр өөр контр байгаа ер нь. Арена дээр одоо жишээлбэл багийн ахлагч нарын хувьд арай тийм шийдсэн юмнууд их хийх магадaltaй. Яагаад гэвэл нөгөө тэр чинь угаасаа л зүрхцс одоо бүх юм хөөрцөн амар олон хүний дунд тоглож байгаа болохоор ер нь тэр хоёр контр бүр шал өөр хоёр контр. Тэгээд одоо тэр аренагийн туршлагатай байна гэдэг нь одоо энэ том багуудын хувьд бүр амар том даваа тал болж байгаа. Том баг шүү. Манай хэдийн одоо юм дотор өөрсдийнх нь одоо юм сонирхолтой нөгөө цоглуулгууд байдаг шүү дээ. Та нарын буу муу харахаар амар одоо үнэтэй буунууд байдаг гэдэг шүү дээ. Хамгийн үнэтэй буу нь одоо хэдэн төгрөгийн буугаар тоглож байсан. Хүнээс авч тоглолдог гэх юм уу? Бага юу? Скордноос хүнээс авч тоглолдог байсан. Би одоо байгаа гэх юм. Миний бол өвдөө хамгийн үнэтэй авч исэн гэх юм бол нэг за нэг 300 юм уу 400 сая долларын үнэтэй скинээр л тоглож ирсэн. 300 мянган долларын яг жигнэс мөнгө юм уу тэр? Тийм нөгөө coin mine биш жигнэс мөнгө. Тэрний одоо таартаа хамгийн үнэтэй буу одоо зэвсэг хэдтэй байх вэ? Одоо ер нь л дунд ч нэг за нэг 100 мянга. Тэгээд тэр чинь гол нь бидний юм биш шүү. Манайхаа тайван байх шүү. Нөгөө нэг амар тийм мөнгө санаа зовхгүй болсон баян хүмүүс чинь ским аваад тэгээд том тоглогч нарт өгөх дуртай. Өөрөөсөө бидэртэй холбогдоод ингээл өгөө. Энэ тэр тэмцээн дээр ингээд миний югаар тоглооч гэж санал тавьд байх. Тэгэл тэрийг аваад бид нар ч угаасаа тийм барьж үзээгүй хүмүүс чинь тий. Уухантай тэгээл ер нь нэг 100, 200, 300, 400 мянган долларын бонод ер нь бүгд л ер нь ашиглаж байсан. Хамгийн анхны хөрөнгө оруулалт гэдэг ч гэдэг юм аа. Нөгөө аваад одоо шагналынхаа аваад хүмүүсийн мөнгө рүү орлоо гэдэг бодож сэтгэл одоо дүрс хамгийн том хүмүүсийг баярлуулсан ч өөртөө баярлсан тийм төлөв. Тэгээ манайх чи ер нь бүгд л ер нь одоо гэр оролт өсгөнөсөн за тэгээ захын ороолын байранд өсгөнөсөн яг тийм дондж амьдралтай хүүхдүүд тэгээд ер нь тухайн үедээ өөртөө тийж ер нь нэлээ олон тэмцээнээс нэлээ их шагнал аваад тэргээр нь хөвчлэн л ээж авдаа байр маяр авч гисэн тийм л үг. Үнэхээр гоё юм байна бас. Яг энэ бол яг өөрсдийнхөө хүрсэн зүйлээр бусдад
яг юу хийж болдгийг та нар өнөөдөр яг одоо үзэж сууж байгаа маш олон хүүхдүүдэд яг энэ спортоор бид нар захиур хагалж дэлхийд гарч болно гэдгийг харуулж таарт хязгааргүй баярлаа. Өнөөдөр бидэнтэй хамт Монгол цайдаа